яагаад гэвэл би Монгол эмгтээчүүд. Монгол гэсэн бүхмийг би. А бид бол Монгол үндэсний үндэстэй эмгтээчүүд. Миний чадал хүрдэг бол тий, оюун ухаан хүрдэг бол зөвс өөр удам гаргадаг тэр жижигхэн зайг зүгээр л бодролч хайдаг байхгүй. Хэлэх зүг байхгүй гэдэггүй. Тэр сэтгэл бүр амар навши. Одоо тэр миний найз наад ажиллаа болов яа. Хүүхдтэй үлгэрч шил болно шүү дээ. Ау! Эч! Тантан тэжүүл би. Уучлаарай бай. Тэж авч өгчүүл яах юм? Бүхэд талд орчод ардч нь үлдчихээ хүүхдч нь яах юм? Гэрийн гур айл нэг нэмэгтэй хүн хүүхэд авах гэж байгаа болж ороод. Гү чи задаа цохой гэж яаж задаалаа цохиулаад байгаа зү? Чиний өөр хүүхдийн төлөө би чам санаа зовоод байна. Би идэлүүд дээр санаа зов. За. Хит их юм сэтгэлж стресс. Доктор ээж тийм болчиход. Тэгэхээр тэр маань ингээд бүрэн гүйцэтгэхгүй чадахгүй юм. Тэр хүү болчихсон. Чи энэ хүүг бол хайлтсан байна. Одоо чамаас зүр сэтгэлээс чи хайр хэрэгтэй. Тэгээд ээж яагаад ирэх? Гэрдээр. Яаж ээж явах тухай ерөөсөө би мэдэхгүй. Яагаад ээжээ гэж хүмүүстэй